Hi guys. За, өнөөдрийнхөө бичлэгээр би Roblox дахиад тоглох байгаа. Тэгээд өмнө нь ийм төрлийн тоглосон бол одоо энэ төрлийн тоглоно. За, тэгээд бичлэг рүүгээ орцгооё. За, одоо хэдүүлээ өнөөдөр Home Tycoon гэдэг тоглоом. За, Home гэдэг нь гэр оронгоо ингээд гоё тохижуул мохижуулал гэх юм шиг байна. За, орцгооё. Би нэрээ шинэ аватартай болсон. Миний нөгөө нэг хуучин аватар устгагдаад тэгээд ингээд шинэ аватартай болсон. За, орцгооё. За, манай зан хэлийг нь зараад Home Tycoon. Тэгэл ингээд ямар ч нөгөө нэг гаднах юмнууд тохижуулаад гэрэл мэрлээ хийгээл ах шүү. За, та нэ. За, би танаа юу шүү? Юу? Аа, манай хөрш юм байна. За. За, 10 хүртэл болсон юм шүү. 12 ч юм уу? Яаж ингэж Өртөө болсон биш дээ. Мон Аа, за, энэ одоо доор харагдаж байгаа тэр одоо ингээл миний мөнгө юм байна л даа. Тэр нэг юм болон энэ намайг дуудаад байна. Би өөрөө бүтээ. Гээд саяны нөгөө нэг ингээд юу гэх юм бэ нөгөө юу гэдэг вүлээ? Юу? Захиа махиа үлдээж мүлдээгээд байдаг юм нэг юм байдаг. Нэг тэрэнд нь миний мөнгө очих юм байна за юу. Тэг ингээд мөнгө аваад тэг ингээ юмнуудаа сайхан тохижуулаад За, эхэлнэ. чи хашаа машаа буцгаа штэ. За, би тэр хашаа машаа буцгаа шүү. За, би тодорхой тодорхой ингээд бүтээж байна. Одоо 300 төгрөг байна. Оо, мөнгө болцсон. 300 төгрөгөөрөө байсан юм авчлаа. Илтэв амар амар удаан алхах юм бэ. Тийм ба. Оо. Би 1075 та болчих. Би 1305 та болчихлоо. Тодорхой сайхан хөгжүүлээд. Маа. Энэ тэндээс. Манайх за юу ингээд юу баахан юут болчихлоо. Юу гэдэг вүлээ? А, баахан өрөөтэй болчихлоо. Тийм үү? Аа. Танайх өрөөгөө хийсэн үү? Манай тодорхой. Өө, мөнгө болчихсон шүү. 195 хүртэл болчихсон. Яг 200 гэсэн чинь. 160 юм тий. Ороо авчлаа. Би одоо яа. 35 төгрөгт болчихлоо. Чад ингээ. Гараад болчихлоо. Манай гэр амар гоё болчихтой надаа. А, танайх бас л юм шүү дээ. Манайхаас амар гоё харагдаж байна. Манай дүү биднийх яг адилхан. За, одоо би танайх дүүнийхээ харуулъя. Тэгэхээр одоо тэр ингээд манай дүүх за юу. За, манайх гэж юм уу? Окей, бидэртэй. TV. Мэдэрлэг мэдэрлэг тий. За, 2690 болсон шүү. Шатар матар тоглоод. Шатар тоглодог байсан байхгүй. Сандалтай болсон. Байж байгаа юм. Ёроо хаалга онгойлгоод тавьчих л юм. Хөө, би унтчихлаа. Оо, 51 нэг хүртэл үлдсэн. За за буцаа буцаа. Шүү. Оо, би яг унтаад байна. Тэсэн. Оо, хоёр мөнгө шүү дээ. Тэгснийхээ дараа ингээд гаднаахаа хөгжүүлнэ гэж бодож байна. Манай гаднахаас амар гоё чараа гоё юм шиг хараач дотроо бүр дэв. Манайх ч гэсэн дээвэрвэ. Манайх сайхан зураг мураг ТV мэгэл. Тэгээ одоо би өөрийнхөө унтдаг өрөөг. Үгүй, энэ би биш манайхаа. Би болоо. Тэг тэг хүрээд ирээ. Би ямар удаан явд юм бэ? Харин бүр амар балиар удаан явдаг за. Энэ би сонгохоор чадшаа. Манай компьютер. Сая. Оо, тэр би жаа би залбахаар артай. Үгүй, чи хаалгаар ордол та ядаж. Энэ миний хувцсны өрөө. Гоё гас. Манай дүүгийн шинэ нөгөө нэг авто орно гэсэн. Би бүр шар арьстай шүү. Нөгөө цэргийн хувцастай юм уу? Цэргийн хувцас минь шар арьс. Нээрээ наахгүй юу? За тийм ээ. Энийг тэгээд part 2-ыг тоглуулмаар байвал subscribe ба их дараарай за юу. Тэгээд subscribe ба нэмэгдээд байвал тэгээд би part 2-оо за тоглоно л гэсэн үг. Бид нэг талд нь ороод ирэх юм. За баярлалаа. За ядаж 150 150 за арай шуналтай ч юм уу. За 145 мав юм уу те 100 150 ч юм уу. Тийм болгоод хэрвээ тийм болбол гээд би энийг тоглоом үргэлжлүүлээд тоглоно. Та нар тэгээд subscribe сайн дараарай. Одоо галтайгаа үүсгэж. Оо яна хамаагүй. Аа, хаа чи шүү. Нүх. Йоо энэ жоохон хурдан ашиг алах. Оо энэ чи болж юм шүү. Гэтэ 50 мянгаар 50 мянга 50 мянгаар авах гэж. Би хоёр дахь би нэг. Оо би машин татсан. Машин татсан. Манай машин. Биш. Манай машин чи машин аваад би. Энэ юм уу? Манай гэрээ шал. Оо миний машин яаж байна? Яаж вэ? Машин. Машин яах вэ? Яг уу, манайхан би бүр 50 мянгаар машин авсан шүү дээ. Би 50 мянгаар машин авсан шүү дээ. Ээ юу би ямар буруу ээ би. Би юу хан вэ? Би нэг удаа шүтээ бах та. Би наад чи авчихна. Манай чи зөвшөөрөл болохгүй. Ясэ. Учир нь би хантай. Аа одоо энэ ингэж манай машин авчихна тий. Аа тэгээд бас аа за одоо ингэж манай машин авчихна. Ачуу. Оо машин гарч ирээд ингэж хайж байна. Миний машин миний машин болсон. Аа энэ алдсан машин. Аа гадаа яваад ингээд унаад оо энэ би гадаа за ингээд унаад юу яах юм бэ? Яаж юм бэ? Яг үлээ. Алан за одоо юм. Нэг юм явахгүй шүү дээ. Явахгүй шүү дээ. Та эсвэл гурван талын юм шүү. Энд нэг жолооддог гэдэг нэг юм байгаа байхгүй. Жолоодын дараа ингээд яваад оо манай машин явахгүй. За манай машин ер нь зүгээр л гадаа байд юм байна юу. За би бас машин болсон. За яг машин яг гэрээ тоглоё. За манай машин гадаа юм. Би машин аваад гадаа байхгүй. Нөгөө дээр дахиад дарах юм шүү дээ. Би юу нэлээ өрөө мөрөө бүгдийг авсан. Тийм ч. Оо биш. ТV. Вау, гарлаа. Дан чи хотод болсон. Одоо машин авах. Энэ бол бильярд өрөөч. Би бас тэр нэр энэ юу вэ? Би хаавар юм. Аа нүг таны нэг хүүхэд тоглох болохоор хашаа нэг тоглоом хашаа нэг тийм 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 хүүхэд тоглох хэрэгтэй. Тэгээд би нэг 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 нэг. Усан санаа үсэг юм. За хэлээ. 25 юу юм. Яач уу? Яа яа. Аа нүг зүгээр модод авах юм уу? За би яг нэг хоёр дахь үүсгээд дуусгах нь дууссан шүү дээ. Тэгээд жоохон үүсгэн ингээд гадаа хоёр дахь барьж заяа. Тэгээд тэрний дараа юу юм? Яа хоёр дахь үүсгэхийн дараа тэгээд тоглоом өндөрлөөд тэгээд хийх хийх subscribe заяа тэгээд юм уу? Би машин яаж үгүй ойлгосон. Байж байгаа машин унаач. Оо бас жолоог нь ойлгодгүй. Өө зөв ойлгосон. За хийш ингээд. Намайг энд нэг юм дуудаж муудаад тэгэхээр тэлээ тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.